Иргэдийн ажлын барьар хангах орлогыг нэмэгдүүлэх зорилгоор жижиг дунд бизнес эрхлэгчдийг дэмжихэд бизнес хөгжлийн төвийг Хөсгөл аймгийн Мөрөн суманд нээлээ. Мөрөн сумын брэнд бүтээн үйлдвэрлэгч жижиг дунд бизнес эрхлэгчид зөвхөн урсгал зардлаа төлж бизнес хөгжлийн төвд үйл ажиллагаа явуулах боломжтой болж байна. За энэ бизнес хөгжлийн төв жижиг дунд бизнесээ эхлүүлсэн баасан чулуу арьсаар бэлэг дурсгалын зүйл уралдаг. Өмнө нь түрээс нь 1,500 мянган төгрөгийг төлдөг байсан бол одоо 3 дахин бага зардлаар бүтээгдэхүүнээ үйлдвэрлэж байна. Улмаар 5 хүнийг ажлын байраар хангачээ. Хөр хөдөлмөрлөж байгаа залуучуудад дэмжсэн одоо ажлын байр ер нь багт. Багхгүй. Тэгэхээр бид нар яаж чинь ихэр өөрсдөө хөрөнгө санхүү босгоод том ажлын байр бариад авах боломжгүй учраас бизнес хөгжлийн төв гээд нэгдсэн зүйл нь бол одоо яг хөр хөдөлмөрлөж байгаа бид нарт бол амар маш их хэрэгцээтэй зүйл байгаа байхгүй. Тэгвэл яг баасан чулуун шиг 10 гаруй залуус энэ хүү бизнес хөгжлийн төвд үйл ажиллагаа явуулж байна. Төрийн батлаг нөгөө хөдөөрөө чиглэж байгаа учраас залуучуудыг дэмжсэн маш их үйл ажиллагаа өгчин тэрний нэг тод шиг нь өнөөдөр бас билээ олж байгаа байхгүй. Мөрөн сум 40 мянган иргэ амьдардаг бол Хөсгөл аймаг жилдээ 100 мянган орчим гадны дотны жуулчин ирдэг. Тиймээс нэмэн өртөн шингэсэн брэнд бүтээгдэхүүн үйлдвэрлэн жуулчдад худалдаахаас гадна олон улсын зах зээл борлуулах боломжтой юм. Бизнесийн төвдөр бол загас шууд манай өөртөө ирж жижиг дунд бизнесээ эрхлэх одоо мэдээлэлээ авдаг, туршлаас орондоо солилцдог, за мөн борлуулалтаа нэгдэж нийлж боломжуудыг бас үүсгэсэн. Энэ бизнесийн төвдөр бол одоо олон бизнес эрхлэгчд маань одоо зөвхөн ажлын зарлаа төлөөд үйл ажиллагаа явуулж байгаа. Энэ бол бизнес эхэлж байгаа олон залуучууд маань их дэм тусалж байгаа болов уу гэж би одоо бодож байна. Энэ Хөсгөл аймгийн хэмжээнд бол одоо бизнес эрхлэгчд маань өөрсдийнхөө одоо энэ үйл ажиллагааг сурталчлах хүрээнд тодорхой хэмжээний одоо бас энэ худалдаа аж үйлдвэрлэлийн танхим хөдөлмөр халамж үйлчлэгээний газар хүсэлтэйчэн газартайгаа хамтарч ажиллаад бид бүхэн болов энэ хүү хийсэн бараа бүтээгдэхүүний гадаад оронд одоо сурчлах эхний ээлжинд ихтэл одоо хятадын одоо тэр Бугтай аймагт бол бид ингээд нэг лангу авцсан орон нутгийнхаа брэнд бүтээгдэхүүнийг тэнд худалдан борлуулах нөхцөл боломж бол нэг ч чиж байгаа. Бизнес хөгжлийн төвөөс гарааны бизнес эхлэх гэж байгаа иргэдэд санхүүгийн зөвлөгөө өгдөг байна. Хөвсгөл аймгийн хувьд өрхийн үйлдвэрлэл жижиг дунд бизнес эрхлэгчдэд дэмжих зорилгоор энэ жил 4 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийжээ. Иргэч мөн 4 тэрбум төгрөгийг улсын төсөвт тусгасан байна. Монголд эмчлэх боломжгүй хагалгааны